Бидэнд 4 богт жаачлагч тус бүр хідэн бөмбөлөг хүлээсэн талаар мэдээлэл байна. Тэдний хүлээсэн бөмбөлгийн тоо дунджаас хэр зөрүүтэй байгааг тооцоолъё. Тэгэхээр одоо юу хийх вэ гэхээр эхлээд үлээсэн бөмбөлгүүдийн дунджийг дараа нь эдгээр хүмүүсийн үлээсэн бөмбөлгийн тоо нь дунджаас хэр зөрүүтэй байна вэ гэдгийг олъё. Үүнийг дундаж асуулт хазаалт ашиглаж болно. Бичлэгээ төр зогсоогоод үлээсэн бөмбөлгүүдийн тооны дундаж утгыг тооцоолох гэдэг оролдоод үзээрэй. Дараа нь дундаж асуулт хазаалтыг олж чадах хэсгийг хараарай. Тэгэхээр бидний хийх эхний алхам бол дунджийг олох. Дунджийг олохдоо нийт үлээсэн бөмбөлгийн тоог хүний тоонд хуваана. Мануэла 4 бөмбөг үлээжээ. Тэгэхээр тэр 4-ийг үлээсэн. София 5 бөмбөлөг үлээжээ. Жада 6 бөмбөлөг үлээсэн. Харин Тара 1 бөмбөлөг үлээсэн. Бидэнд 1, 2, 3, 4 бага байна. Тэгэхээр 4 туваа. Энэ нь 4-дээр нэмэх нь 5 тэнцүү 9, 6-ыг нэмэхээр 15, 1-ийг нэмэхээр 16. Тэгэхээр 4-ийн 16 буюу 16-аг 4 туваагаад 4. Үлээсэн бөмбөлгийн дундаж тоо нь 4 байх нь. Энэ тод шугам манай нийт бөмбөлгийн тооны дундаж байна. Одоо дундаж абсолют хазаалтыг олох хэрэгтэй. Дундаж абсолют хазаалт. Дундаж абсолют хазаалт. Одоо бид юу хийх вэ гэхээр эдгээр өгөгдлүүдийн дунджаас хазаалсан хазаалтаас дунджийг нь олох юм. Би дундаж гэдэг үгийг нэг өгүүлбэрт 2 удаа хэрэглэсэн жоохон ойлгомжгүй байж магадгүй. Гэхдээ болоо бадах явцад ойлгох хаа. За тэгэхээр Мануэлагийн үлээсэн бөмбөлгийн тоо дунджаас хэр зэрэг хазаасан байна вэ? Мануэла 4 бөмбөг үлээсэн ба энэ нь манай дундаж тоо юм. Иймээс дунджаас хазаасан түүний абсолют хазаалт нь тэг юм. Абсолют хазаалт нь хэдвэ? Мануэла дунджаас хазаагаагүй. Абсолют хазаалтыг А хий гэж цаашид тэмдэглэе. Мануэла дунджаас хазаагаагүй. Одоо харин Софиаг харъя. София дунджаас 1-ээр хазаасан байна. Түүнийх дунджаас 1-ээр дээш байна. 1-ээр дээшээ эсвэл 1-ээр дээш байна. 1-ээр дээшээ эсвэл 1-ээр доошоо байхад абсолют хазаалт учраас София 1-ээр хазаасан байна. Тэгэхээр абсолют хазаалт 1 байна. Дараагийн хүн бол Жада. Тэр дунджаас хэдээр хазаасан байна вэ? Жада 2-оор хазаасан байна. Гэдгийг харагдаж байна. Тэр дунджаас 2-оор их байна. Тэгэл Тара дунджаас хэр хазаасан байна? Тэр 1-дэр байна. Тэгэхээр дунджаас 3-аар доогор байна. Тара 3. Жада 2, Тара 3. Түүний абсолют хазаалт нь 3. Одоо бид абсолют хазаалтуудын дунджийг нь олох ёстой. Энэ нь дундаж абсолют хазаалтын DAH товчлолын D юм. Энэ Мануэлагийн абсолют хазаалт, Софиагийн абсолют хазаалт, Жадагийн абсолют хазаалт, Тарагийн абсолют хазаалт. Бид эдгээрийн дунджийг олох гэж байгаа учраас хүний тоондоо хуваана. Тэгдээр нэмэх нь 1, нэмэх нь 2, нэмэх нь 3 гэхээр 6, хуваах нь 4. 4-ний 6. 4-ний 6-г хураавал 2-ний 3 буюу 1 бүхэл 2-ний 1. Ардын батрагаар илэрхийлвэл 1.5 юм. Бидэнд эдгээр өгөгдлүүд нь 4 гэсэн дунджаас хэр их зөрүүтэй байгааг харуулж байна. Та нарын зарим нь би дундаж абсолют хазаалтыг олдог ямар нэг томьёо байдаг гэж бодсон. Харин абсолют утгын тэмдэгч юм уу ямар нэгэн хэцүү зүйлүүд ихтэй юм байна гэж бодож ээж магадгүй. Абсолют утга гэдэг нь дунджаас хэр хазаасан байна вэ гэдгийг илэрхийлнэ. Харин дунджаас их эсвэл бага байх нь хамаагүй. 3-аар дээр байхад абсолют утга нь 3, доор байсан ч абсолют утга нь 3 юм. Бид эерэг эсвэл сөрөг тоо гэдгийг бичихгүй. Тэгэхээр эндээс бид томьёо гаргаж болох юм. За эхлэе. Дундаж абсолют хазаалт нь ямар байх вэ гэхээр Мануэлагаас эхлэе.
Манюэла хідэн бөмбөлөг үлээсэн бэ? Түүний үлээсэн бөмбөлгийн тооноос дундаж болох дөрвийг хасаад абсолют утгыг нь авъя. Энэ түүний абсолют хазаалт. Энэ нь мэдээж тэг болно. Дараа нь Софигийн абсолют утгыг олно. Тэр 5-ыг үлээжээ. Дунд чинь 4. Дараа нь Жада. Жада 6 бөмбөлөг үлээсэн, дунд чинь 4. Таара мөн адил бодвол таара 1 бөмбөлөг үлээсэн, дунд чинь 4. Тэгээд өгөгдлийг тоонд хуваана. Одоо маш ойлгомжтой боллоо. Энэ 4 нь дунд чим. Тэгэхээр чи эдгээр өгөгдлүүд дунджаас хэр хол байгааг олно гэсэн үг юм. Яагаад гэвэл абсолют зайг олох хэрэгтэй байгаа. Одоо чи энийг олж харж байгаа хаа. 4-өөс хасган 4 нь өрөнгөөр бичээ. 4-өөс хасган 4 нь тэг, тэг юм. 5-аас хасган 4 нь абсолют утга нь. Энэ нь 1-дэр бичсэн энтэй адилхан. Бид энэ графикийг ажиглаад үнийг олж харсан. 6-аас хасган 4, абсолют утга нь 2. Энэ 2 нь энэ дээрх 2 ба энэ 2-тай ижил зүйл. 1-ээс хасган 4 нь сөрөг 3 боловч абсолют утга нь 3 юм. Энэ 3 нь дээр байгаа энэ 3 мөн энэ зай юм. Энэ зай энд байна. Одоо 4-т хуваавал мөн л 1.5 гарч байна. Сонирхолтой байсан гэдэгт найдаж байна.